нийслэлийн аслагцсан дүүргүүд байж идэг. Аслагцсан дүүргүүдийн цалин үлс бол одоо нэмэгдэл байхгүй. Багнуур гээд аслагцсан дүүрэг 110 км-т нийслэлээс байна. Эрдэнэ Баянжургалын сум гээд хил залгаа байгаад идэг. Нэг алхмын цаана байдаг нэмэгдэл авдаг, нэг алхмын наанд байдаг нэмэгдэл авдаггүй. Ийм завхарсан бодлого дампуу одоо зохицуулт явж ирсэн. Тэгэхээр энийг бол нэг мөр шийтгэн зүйтэй гэж үзчихэ.